Сайн бацгаа нөө та бүхний энэ өдрийн амгалан айлтгая. Өнөөдөр 5 сарын 29-ний баасан гэрэг. Вашингтон ДС-ийн хотод яг одоо 3 цаг 40 минут болж байна авдээс хойш. За ингээд өнөөдөр үди мэдээг түр зуур хойшлуулсан ягаадгүй бол 2 цагаас ерөнхийлөгч Дональд Трамп Хятадтай холбоотой хэвлэлийн багварыг зарласан байсан учраас энэ хэвлэлийн багварыг хүлээсэн байгаа. За ингээд энэ хэвлэлийн багвар дөнгөж сая дууссан. Манай төгөлдөр ТВ ерөнхийлөгчийн зарласан хэвлэлийн багварыг шууд дамжуулан үзүүлсэн байгаа. За ингээд яг одоо 3 цаг 40 минутын байдлаар Америк нэгдсэн улсад коронавирусын тохиолдол 1,782,800 гарсан байна. Нас орсон хүмүүсийн тоо 104,300 хүрчээ. За ингээд COVID-19-ийн улмаас нас орж байгаа хүмүүсийн тоо хэдийгээр буурч байгаа боловч өдөрт хэдэн зуугаараа ийхүү цаг усаар нас орж байгаа нь бас харамсалтай хэрэг юм аа. За өнөөдрийн хэвлэлүүдийн одоо гол ярьж байгаа сэдв болвол мэдээж Миннесота мужийн Миннеаполис хот болон Америкийн бусад томоохон хотуудад өрнөж байгаа эсэргүүцлийн жагсаал тэмцэл олныг хамарсан инк цамбрааг байдалтай холбоотой юм аа. За ингээд болсон үйл явдлыг товч сануулах юм бол сая энэ 7 өдрийн нэгдүгээр өдөр Миннесота мужийн Миннеаполис хотод 46 настай хар арьстай хүний цагдаа нар бавьшлах үеэр амьнасанд нь хүрсэн байж болзошгүй ийм одоо видео сошиал ертөнцөөр тарсан. За ингээд энэ видео олон нийтийн анхааралд хүрч улмаар одоо хүмүүсээ дургуйслаа илэрхийлж жагсаж тэмтэж эхэлсэн юм аа. За ингээд анхандаа тайван эхэлсэн жагсаал цуглаан сүулдэ олныг хамарсан эмх замбраагүй байдал төрж улмаар одоо энэ нь тонн дээрмдэх галдан шатаах ийм одоо алхам шилджсэн байгаа маа. За ингээд энэ одоо олныг хамарсан жагсаал тэмцэл инк замбраагүй байдал үндсэндээ 3 дахь өдрөө үргэлжилж байгаа маа. За ингээд энэ сэдвтэй холбоотой яг одоогийн байдлаар болж өрнж байгаа чухал үйл явдлуудыг товчлж дурдах юм бол нэгдүгээр видеон дээр хар арьстай хүний одоо хүзүүн дээр өвдөглөн суусан байгаа байдалтай бичигдсэн цагаан арьстай цагдаа Дэрг Чавин гэдэг хүн бага. За өнөөдрийг хүртэл энэ хүнийг одоо ажлаас нь халсан боловч ямар нэгэн байдлаар аль бие ёсоор буруутгаж баримтлаг байсан юм аа. За тэгвэл үндсэндээ 2 цагийн өмнө одоо Миннесота мужийн эрэг бүхий одоо хууль сахиулах байгууллагаас энэ Дэрг Чавин гэдэг цагдааг аль бие ёсоор хүн амьны хэрэг сэжиглэн баримтлаад байгаа юм аа. За ингээд энэ хүнд толгож байгаа ял олол одоо 3 дугаар зэргийн хүн амьны хэрэг гэдэг ийм ял толгож байна. За ташрам дуртахад Америк нэгдсэн улсад эрүүгийн хуулинд хүн амьны хэргийг 1-р зэргийн, 2-р зэргийн болон 3-р зэргийн гэж ангилж үздэг юм аа. За 1-р зэргийн хүн амьны хэрэг бол одоо цаазаар авах хүртэл ял хүлээж болдог. 3-р зэргийн хүн амьны хэрэг бол 25-аас 40 жил хүртэлх хугацаагаар одоо хоригдох. За ийм санкцтай гэмт хэрэг юм байна. За ингээд хар арьстан хүнийг одоо өвдөглөс суусан этгээд аль бие ёсоор баримтлан одоо саатуулагдсан болов тухайн үйл явдалд оролцсон 3 цагдааг Миннесота мужийн Миннеаполис хотын цагдаагийн газар ажлаас нь халаад байгаа юм аа. За одоогийн байдлаар эдгээр 3 хүмүүст ямар нэгэн одоо хэрэг тулгаагүй ажлаас нь халсан байдалтай байна. За ингээд өчигдрийн мэдээнд дурдж байсанчлан энэ хэргийг одоо холбооны мөрдөг товчоо болон Америкийн нэгдсэн улсын хууль зүйн яамны одоо тусгай ажлын хэсэг мөрдөн шалгаж эхэлсэн байгаа юм аа. За ингээд тухайн хэрэг болсон газар буюу баримтлага болж улмаар хүний амир үүсэн газраас холгүй байгаа Миннеаполис хотын цагдаагийн одоо 3-р тойргийн байрыг өрчин жагсагчид үндсэндээ одоо шатааж үндсэн төвөр болголоо. За үүнтэй холбоотойгоор Миннеаполис хотын захирагч өрчин тус мож дээр одоо онцгой байдал зарлаад байгаа юм аа. За ингээд энэ жагсаал тэмцлийн хажуугаар энэхүү байдлыг одоо ашиглаж танхаарч байгаа дэлгүүр хоршоо галдан түүмэрдэж улмаар одоо тонон дээрмдэж байгаа байдал хяналтаас гарсан учраас мужийн цагдаагийн газраас хүч нэмэгдүүлэн одоо ажиллаж байгаа юм аа. За мөн өнөө өглөөний байдлаар бас олон нийтийн одоо гайхшралыг төрүүлсэн нэг үйл явдал бол хэргийн газраас шууд одоо сурчлах хийжсэн CNN агентлагийн сурчлагч болон зоглоож хоёр хүнийг одоо баримтлан саатуулсан байгаа юм аа. За ингээд дайрн дээр Давос гэгчээр CNN-ийн одоо багт ажиллаж байгаа баригдсан хоёр хүн сэтгүүлчийн нэг нь бол хар арьстай, нэг нь одоо Испаник юм хүн байсан байна маа. За ингээд эдгээр сэтгүүлчдийг одоо цаг орчим саатуулад улмаар сулсан байгаа. За ингээд үүний дараагаар Миннесота мужийн одоо амбан захирагч аль бие ёсоор хэвлэлийн багруул хийж улмаар CNN агентлагаас одоо аль бие ёсоор уучлал хүссэн байна маа. За дашрам дуртад энэ жагсаал тэмцэл болоод зөвхөн Миннеаполис хотод биш Америк нэгдсэн улсын бусад томоохон хотуудад
хүн болж өрнөж байгаа. За тэгвэл өнөөдрийн байдлаар энэхүү одоо George Floyd гэдэг хүний хэрэгтэй төстэй бас нэг одоо жагсаал тэмцэл рүү олон нийтийн анхаарал одоо шилжээд байна. За энэ юу болсон бай гэвэл энэхүү хэрэг гарахаас өмнө 3 сард Кентагийн муж улсад мөн одоо хар арьстай эмэгтэй хүнийг гэртэн нэгжлэг хийх үеэр цагдаа нар одоо буудаж амийн нүгүүтгсэн байгаа. За ингээд энэ хэрэг явдлын мөрөөр орхотын оршин суугчид цагдаа нарыг одоо хэрэгт буурдахж улмаар одоо 3 сараас хойш энэ тайван жагсаал тэмцэл хийж байсан юм байна. За гэтэл өчигдрийн одоо үндэстэн дамансан энэ одоо эсэргүүцлийн хөдөлгөөнд нэгдэж улмаар тайван үргэлжилж байсан жагсаал тэмцэл одоо олныг хамарсан инх замбраагүй байдал болон хувирсан байгаа юм аа. За ингээд Луизвилл хотод болж байгаа одоо олон нийтийг хамарсан жагсаал тэмцлийн үеэр урчин 7 хүн одоо бууны суманд өртөж гэмтэл шархатсан ийм хэрэг гараад байгаа юм аа. За ингээд Америк нэгдсэн улсад 2 өөр одоо мужид яг одоо төстэй ийм хэрэгүүдээр эсэргүүцлийн жагсаал тэмцэл өрнөж байна. За дашрын дуртагт Америк нэгдсэн улсад хар арьстай хүмүүс цагдаа нарын гарт амь алдах, тэр тусмаа цагаан арьстай цагдаа нарын гарт одоо зүү усаар амь үрдэх байдал Америк нэгдсэн улсад байн гардаг. Үүнтэй холбоотойгоор олон нийтийг хамарсан инх замбраагүй байдлаас байн давтагддаг юм аа. За миний санд байгаар хамгийн ойрхон жишээ бол 2015 онд Балтимор хотод мөн одоо яг одоо өнөөдөр өрнөж байгаа үйл явдалтай маш төстэй үйл явдал болсон. За ингээд 2015 онд Балтиморт болсон үйл явдлыг товчхон сануулах юм бол 15 оны 4 сарын 12-нд Фредди Грей гэдэг хар арьстай залууг цагдаа нар баривчлан улмаар цагдаагийн хэлтэс рүү хөргөх замд одоо хохироч гимтэл авч улмаар гимтэл түргэснээс хойш 6 хоногийн дараа нас барсан ийм хэрэг гарсан юм аа. За ингээд энэ хэрэг явдал гарсны дараагаар одоо Балтимор хот дээр эсэргүүцлийн жагсаал цуглаан өрнөж улмаар өнөөдөр болж байгаатай төстэйгээр одоо инх замбраагүй байдал үүсч улмаар Балтимор хотыг баг тэр чигт нь одоо галдан шатаасан ийм хэрэг болж байгаа юм аа. Тухайн үед хэрэг толбогдсон гэх 6 цагдаагийн албаа гэшиг ажлаас нь саатуулж одоо шалгасан боловч хожим нь бүгдээр одоо гэм бүрэг нь тогтоогдож хэргийг хэрэгсэхгүй болгож байгаа юм аа. За ийхүү Америкийн томоохон хотуудаар жагсаал тэмцэл өрнөж байгаа энэ үед ерөнхийлөгч Дональд Трамп одоо эдгээр хүмүүсийн дунд яс хайсан байдлыг улам хоцотгож одоо тургирсан ийм үг үйлдэл одоо хийж байгаа нь олны анхаарлыг мөн татаж байна. За урчин одоо ерөнхийлөгч Дональд Трамп хоёр одоо жиргээ хийсэн олны одоо илт дуугарслыг өргөд байгаа юм аа. За урчин ерөнхийлөгч Дональд Трамп одоо цагаан ордны албан ёсны Twitter аккаунтыг ашиглаж эдгээр жагсаал тэмцээнд оролцож байгаа хүмүүсийг одоо адгийн юм уу гэмт хэрэгтэн гэсэн утгатай үг хэллэг ашиглан жиргэсэн байгаа. За ингээд урчин мөн одоо дэлгүүр тонон дээрэндэж галдан шатааж байгаа хүмүүсээс нэг хүн одоо суманд өртөж насварсан байгаа юм аа. За үүнийг ерөнхийлөгч Дональд Трамп зөвтгөж улмаар одоо тонон дээрэмдсэн болоод буутах нь зөв гэдэг утгатай ийм мэдээлэл хийсэн байна. За ингээд ерөнхийлөгчийн энэ хэлсэн жиргээнүүдийг Twitter компани одоо блоклж тайлбар тавьсан байгаа. За ингээд Twitter компани албан ёсны тайлбарт энэхүү ерөнхийлөгчийн хийсэн жиргээ бол Twitter компани одоо бодлогоос зөрчсөн учраас төр зүр одоо хааж байна. Хэдий тийм боловч болж өрнөж байгаа үйл явдалтай холбоотойгоор олон нийтэд хандсан ийм мэдээлэл байгаа учраас хэрвээ та одоо үсхийг хүсэх юм бол энэ дарна уу гэсэн тайлбартаагаар блоклсон байгаа юм аа. За ингэснээр ерөнхийлөгч болон одоо Twitter компани хооронд заралсан дайн одоо дараагийн шатны шилжлээ. За таагны сонж байгаачлан ингээлэгчийн жиргэсэн жиргээг Twitter компани одоо худлаа мэдээлэл гэдэг ийм шашиг зүүсэн нь ингээлэгчийн одоо дургой хөргсөн. За ингээд улмаар ингээлэгч өчигдөр зарлаг гаргаж улмаар одоо Америк нэгдсэн улсын сошиал компаниуд тухайлах юм бол Facebook, Twitter, YouTube компаниудын одоо хуулийн хамгаалалтыг одоо үгүй болгох. Хуулийн хамгаалалт гэдэг маань эдгээр одоо платформуд дээр тавигдсан хүмүүсийн тавьж байгаа хийж ярьж байгаа мэдээлэлд тухайн компани хариуцлага хүлээхгүй байх энэ хуулийн хамгаалалтыг одоо авч хаях гэдэг ийм утгатай зарлиг гаргасан байгаа юм аа. За гэвч үүнийг бол мэрэгжлийн хүмүүс болон хуульчнаар одоо ямар ч хэрэггүй ийм зарлиг болсон гэдэг ийм мэдээлэл хийж байгаа. Яагаад гэвэл ерөнхийлөгчийн энэ зарлиг бол одоо хүчин төгөлдөр хэрэгжиж байгаа холбооны болон мужийн хуулиудын заалтыг одоо хаа хориглох ийм хэрэгцээний чадамжгүй гэдэг хуульчдын сонлогтойгоор хэлж байгаа юм аа. За ингээд үүнийгч Twitter компани мэдэж улмаар урчин ерөнхийлөгчийн жиргэсэн жиргээг блоклж байгаа ийм дүү зураг ажиглагдаж байгаа юм аа. За ингээд яг одоогийн байдлаар ерөнхийлөгч 1 Twitter 2 гэсэн онооны харьцаатай явж байна. За цаашид энэхүү онооны харьцааг хэрхэн өөрчлөгдөх тухайгаас тухайн үед нь таавганд
мэдээлэх болно. За ингээд сая 2 цагаас өнгөлөгчийн одоо хийсэн хэвлэлийн багруудын тухай тооч мэдээлэл төргий. За үндсэндээ өнгөлөгчийн хэвлэлийн багрууд бол 100% одоо Хятад буюу Гонконгт холбоотой ийм мэдээлэл байсан юм а. За ингээд энэ бол маш товч ийм хэвлэлийн багрууд болсон. За хэвлэлийн багрууд гэж зарлсан боловч үнэндээ хэвлэлийн багрууд биш. Ерөнхийлөгчийн мэдэгдэл байсан юм а. За ингээд ерөнхийлөгчийн мэдэгдэл үндсэндээ 2 зүйлд чиглэж байла. Нэгдүгээр нь Америкийн нэгдсэн улс дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас албан ёсоор гарч байгаа гэдгээ сайн зарлалаа. За ерөнхийлөгчийн тайбалд байгаачлан дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол Хятадын одоо бүрэн хяналтанд орсон. Тийм учраас Хятадын ашиг сонирхлыг одоо хамгаалж байгаа учраас энэ байгууллагыг санхүүжүүлэх шаардлагагүй гэж үзэж улмаар энэ байгууллагын одоо гишүүнчлээс бүр мөсөнд татгалзаж байгаа гэдгээ зарлаж байгаа юм аа. За ингээд хоёрдогт нь одоо Хятад буюу Гонконгт холбоотой мэдээллүүдийг хийсэн байгаа. За ингээд ерөнхийлөгчийн одоо Гонконгт хийсэн мэдээлэл улмаар Гонконгийн зүг давч хэрэгжүүлэх арга хэмжээний гол үндсэн агуулга бол хэдийгээр Хятад бол Гонконгийг одоо өөрийн эзэмшил буцаан авах үедээ нэг улс хоёр систем гэдэг бодлого барина гэж амлаж байсан боловч яг үндсэндээ өнөөдрийн байдлаар нэг улс нэг систем болж хувирсан. За ингээд нэгэнт Гонконг бол Хятадын автономт мужи биш болж байгаа учраас Гонконгийн талаар барьж ирсэн бодлого зарчмуудаа өөрчлөх шаардлагатай боллоо гэдэг ийм мэдээлэл хийж байгаа юм аа. За ингээд нөхцөл байдал нэгэнт одоо ингэж иргэсэн учраас Америк нэгдсэн улсын зүгээс Гонконгд олгодог байсан худалдааны болон босоо төнгөлтүүдийг бүгдийг хүчингү олгох. За улмаар одоо Гонконг улс руу зорчих гэж байгаа Америк нэгдсэн улсын иргэдэд хандсан сэмжлүүлэг гаргах гэсэн ийм одоо хоёр зүйл зарлаад байгаа юм аа. Замун үүний зэрэгцээгээр Америкийн ихтэй сургуулиудад суралцах хятад оюутнуудад зарим төрлийн хязгаарлалт тавих, улмаар Гонконгийн асуудалд орооцолдсон, Гонконгт хэрэгжиж байгаа бодлого хууль журмууд одоо шууд болсон шууд ус оролцож байгаа хятадын албан тушаалтнуудад хилийн болон визийн хориг тавих гэсэн ийм шинэ алхмуудыг авч хэрэгжүүлэх үүргийг ерөнхийлөгч холбооны одоо хэрэгжүүлэгч байгууллага яам агентлагуудад өгөөд байна. За мөн үүний мөрөөр мөн Хятад улс хариу арга хэмжээ авах нь бас тодорхой. За ингээд энэ талаар дараа дараагийн мэдээндээ бас таа бүхэнд мэдээ хүргэж явах болно. За ингээд өнөөдрийн тооч мэдээг өгөөгөр өндөрлж байна. За манай өнөөдрийн мэдээг ивэн тэтгсэн гишүүд болвол Чингээ бол Инх Болгома Сүд Батан Жахтан Үлдэн Бат Линз Лизи Үлжи Орших Нарнхүү. За та бүхэндээ манай сугийн нийт гишүүдийн өмнөөс баярлан талархаж байгаа илэрхийлье. Та бүхний шууд дэмжлэгтэйгээр манай өдөр тутмын мэдээ Монгол төмөндөө хүрдэг үлээ. За ингээд манай өнөөдрийн тооч мэдээнд анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээгээр дахин уулзах хүртэл түр баярлалаа.